Эгч дугаар өгч. Миний дугаараар яах гэж байгаа юм? Эгчнээс хааяа ингээд дэрэгдээ ингээд залуу малуу суулгаад явмаар байдаг байхгүй юу? Чи бас сууж болно штэ. Порше дотор. Тийм үү? Санаж чамтай. За, би танд дугаар өгье өгье. 70 73 90 90. За, эгч нь залгана. Бай. Байна уу? Сайн байна уу? Gloria Dental шүдний эмнэлэг байна. Аа, шүдний эмнэлэгт ажилладаг юм байх даа. Очиж нэр шүдээ яцлаа. Үгүй. За, сайн уу мэдүү? Сайн уу эгч ээ? Чи өстой эгчтэй аягүй буруу дугаар өгсөн байж. Тэгэхдээ яах вэ? Тэнд чинь очоод эгчийн шүдээ их гоё болгочихсон. Наа чи ямар хөөрхөн болсон бэ? Одоо чи би таны хажууд чи сууя л даа. Оо яана, мэдүү одоо хувцасласан штэ. Эгч нь хөөрхөн болсон. Юу одоо? Намайг зонхох юм уу, энийг зонхох юм уу? Яах вэ? Эгч чинь чамайг зонхох штэ, хөөрхөн штэ. Азгүй байна. Ээ, хичээлдээ суучих л даа. Эгч ээ ядаж цааш суучих л даа. Эгч ээ.